Төрсөн өдрийн мэнд хандаа. Баярлалаа хандаа. За, май хандаа. Хоёул өнөөдөр өстө үүр цайлгаж будаа унаа штэ. Э андаа мань чи өнөөдөр гарч чадахгүй. Юу яриад байгаа юм бэ? Чи манайхан ганц хамгийн сайн найз штэ. Үгүй мань чинь найз охинтой болчихсон юм аа. Тэгээ сая хог хаяжаад тэрийгээ гараад ирсэн байхгүй юу? Тэгээ одоо гялс маж явахгүй болохгүй. Миний найз та сайхан баярлалаа. Бутааваарай. За. За бай. Мань нэг өөрөө. Ганцаар яаж гоё баярлалаа. Зөвхөн таалагдсан арай. Таалагдсан. Надад ч гэсэн таалагдсан. Чамд аймар гоё зөгчил шин. Хөөе Санжаа. Танд юм арай? Гүү арай. Яаж юм золбин юм таньж идэв. Гудамжны архичин л 100 төгрөг гуйх гэж байгаа юм билүү? За амралтын өдрөөр хайртайгаа гоё кино үзнэ. Ямар кино үзэх вэ арай? Энэ Go Plus дээр биш үү? Хурим сүйтгэгчид гээд инээдмийн романтик киноны шинээр нэмэгдсэн. Хөлөө тэрийг үзэх үү? Тэгээ. Яг юм хоёулын шиг нь гоё хосын хуримыг заяа. Муухай хортой найзууд нь сүйтгэдэг талаар гардаг. Жинхэнэ татаадаг кино гэсэн. <laughs> Тэрийг үзье те. За тэгээ. За. Хурим сүйтгэгчид. Гээл гараад ирж байгаа зү. Амар юм а тий. Тийм гоё. Хайраа. Ямар азар чам бид хоёрын ирээдүйн хуримыг сүйтгэх найзууд байдгүй юм. Тий. Яа. За киногоо. За харин гэс утсаар ярьж идэр за. Хөөе андаа амралтын өдрийг чинь нэг сайхан алдчихээд хөө. Бид нар есүүлээ. Чи ирвэл яг харуулаа боллоо. Үгүй би завгүй. Амралтын өдөр гоё хайртайгаа кино үзэж өнгөрөөч. Тийм дахиж над руу хэзээ ч битгий залгараа заяа. Оо. Эхэлсэн арай. Эхэлчихлээ. Ойлгосон арай. Аа нэг хальт таньдаг баг хэлвэн. Цуг PC тоглоё гинэ. Шал тэнийг би одоо тэгээ өдий том болчоод энийг дагаад PC PC хийсээ явж явах юм гинэ. Тийм штэ. Хайртайгаа ийм гоё кино үзэж явах чинь тий. Ухаантай штэ энэ хоёр ч. Хөөе Мөнхжаргалаа чамтай тоглоно гэсэн найз чинь яасан юм? Харин маа найз амжихгүй болчлоо гинэ. Хэдүүлээ одоо есүүлээ болчлоо яах вэ? Өө за чи бэл бид наймуулаа тоглолоо. Өө. Яла. Өө, миний хайр хүрээд ирсэн үү? Арай би харин чамд нэг юм хэлэх гээд тий. Надад ч гэсэн чамд хэлэх юм байна. Гэс хэлчихүү би. За тэг тэгэхээр. Санжаа. Хоёулаа одоо салъя. Чи чинь луу жилтэй юм биш үү? Би бартай. Хоёулаа яагаад ч хоорондоо зохицохгүй. Юу яриад байгаа юм бэ харин? Тэгээ чи бод. Чи матрын орд, би хоньны орд. Нэг өдөр чи намайг бариад идчихвэл яах юм? Юу яриад байгаа юм бэ? Битгий над руу залгаарай заа юу. Арай, оюука би чамд уг нь бүхнээ зориулсан биз дээ. Моно. Хандаа хоёулаа уулзсны газар суудаг уу? Эсвэл PC тоглоё ер нь юу ч хамаагүй андаа. Ман чинь найз охиндоо хаягдчихлаа. Аа би завгүй байна. Хайраа хэн залгасан юм? Оо харин энэ жишээ нэг муу архичин л байна.